Хийсэн өөрчлөлтөөр Дархан Могулс шинээр куб тоглогч 2 м 6 тоглогч Брайан Валли нэмэгдсэн байгаа. Томас тоглоод эхний оноог авлаа. Энэ байр дээр хамгаалагчийн байр дээр байгаа тоглогч бас Мегастарсын тоглодог сайн маш их сайн гадарлахын тоглогчид Мегастарс клуб олон жил тоглосон тоглогчид Дархан Могулсын бий. Дөрөв дөрөвтэй яваа. Дархан Могулс 8 ойж төгсөлтийн 3 дөрөвтэй яваа. Өсөлтийн 3 дөрөвтэй. Мегастарс хожил Дархан Могулсын эмэгтэй баг хилчин тижи клубтэй тоглох тоглолт 19 цагаас явагдана. Энэ хөрсгсөн Stars Hobby-тэй тоглоно. Смайдын утгаа. За алхах алтгаар дэрэг зөксөөр оног аваад байна. Румбер дээрс нэгэн бэлдэж гарч ирсэн байгаа бол удаан Мега Stars. Тэр мантахын алт дэрэг боллоо. Тэр мантахын явуулалт. Алтан гэрлийн утгаа. Агсан дотор Натур Бакс 3-1 өрөөдсөн. SG Ox-ыг 5 ижин тоглолтод өгсөн. Энержи 3-1 өрөөдсөн. 3-3 ажилттай ба. Араас Исмаилын нутгаа явсан арын нутгааны гоё юмшлаа. Төгсийн бүрэн дээр 60 Гоё пас. Хурдтай 5 юм руу явуулсан бүрэн дээрж хамгаалсан хамгаалтын зүсгэн дээр уран баярын дааталт. Хасан нутгаа алтан гэрэл дотор нагаавлаа. Араас уран баяр явлаа. Уурсан Андре Көлсигийн албаны гартаа тоглоод оруулж. Ган хөлөг хуусан алтан засаар үтсэн Дархан Могулс. За баг өмнөлгөс төр мандах тавтаг өсгсөн. Ган хөлгийн нутгаа, ган хөлөг дээр нэг хаалаад Адриатик, Адриат ган хөлгийн давлалт. Өдөр дэмжих тономчтой ирсэн Алтан үеийн нутгаа. Хологчийн алтын дээгүүр нутгаас 4 өдрийн тоглолт Дархуул аймагт явагдана. Дархуул аймагт хэлэн тоглолтоор багууд чинь 19 сарын 10 байна. Нэг хаалт хэрэгтэй, нэг хааж тоглолтоо Дархан Могулс дөрөвдөр холбоотой явсан Андре Көлсний 3 алтнаас болтож давтаад эхний дээр төгсөлтийг хийлээ. Гаудаг пас өгдөр явсан хаалтын голоор уран баярын хамгаалалт. Адриатикийн хуралд явдаа алтын араг хамгаалсан ган хөлгийн хамгаалалт байна. Андре Көлсник хойсон зөгсөн, хойсон зөгсөн. Араас Андре Көлсник хамгаалсангүй дундуур гаргацаа. 10 11 3 дугаар 2 өдрийн тоглолт явах бол 3 дугаар дараагийн тоглолтууд Дарханд 18 19 20 21 өдрүүдийг явуулах төлөвлөгөө байна. За 3 дугаар тойргийн үлдсэн 10 өдрийн Уран баяр хатаас аргалаа. Тэр хатаас аргалаа. Ойлсон Исмаил Моло пас өгсөн. Андре Көлсний гацаа алт довтлоо. Ийцэн байгаа. За хатраа згсэн. Алтан гэрэл загтаас ирж байна. Алтан гэрлийн давлалт. Нам нутгаа Пүрв дөрж дээр тэр эрдэнэ алтан оромжтой өрсөн хоёроор Адриатикийн нутгаа ган хөлөг хамгаалсан. Яа урагш холболтыг гаргаж ирсэн бэ. Хоёр дэг онор. Тэр нь Пүрв дөрж Гонжирлаас мөнгө оромжтой ирсэн. Тэр эрдэнэ дээр хаалт оромжтой. 17 14 Исмаилын давлалт. Нам нутгаа авахгүй алтан үеиг дөрвөг ортуулсан. Уран баярын нутгаа. Уран баярын нутгаа гойж идэг хүчтэй. Бүрэлдэхүүнтэй эрэгтэй угуул ер нь байн гойж идэг. Хүчтэй орон сургуулийн дараагийн бүрэлдэхүүнийг энэ жилийн Булган аймаг зохион байгуулсан Өсвөрийн улсын аваргад хөрөл хөрөл мөнгөдөл Хоёроор Андрегийн хуралд Алтан үеиг дээр хоёрын алхамжтай болсон. 3 араас уран баярын холболт 2 дээр холболт өгөө доотлогоо явуулсан явуулдаггүй. Адриатикийг Давал торноос суларч орлоо. 3 ар ган хөлгийн нутгаа явсан хоёрын алтны голоор боллоо төгсөд хийж байна. Ахын мөнгөсөө хаалт. За Атлетик эхний үе дээр их сайхан тоглосон. Хоёр дээр хаалт руу их орлоо. Салдаа нэлээ. Пүрвдэржийн давлалт. Хөрөлдний давхаахгүй давхаад болсонгүй намын нутгаан дээр хоёр ижин тоглоод. Одоо дараалал хоёр ижин тоглож иж тэнцвэрх боломжтой болно доо. Өсгөө 91 мөнгө хашаа. Тун онцгой амжилттай байгаа багууд нэг Мега Старс. 2014 онд анх хаврын тэргүүн хөнгөлөмжөд оруулах тэмцээнд авраг аваад Эрдэнэс шаврын цуваа зөвхөн хайртай байгаа. Өнөөдрийн тоглолтуудаар үндсэн дэдэг тэмцээний 2 дугаар тэргийн тоглолтууд өндөрлөж байна. Исмаил Валиг хаалтан царгасан. Бөмбөг нэлээд урагшин шидлээ. Алтан үгийн нутгаа Андре Костик шугам дээр хамгаалсан. Исмаилын нутгаа бүрөв дээр цулруулаад оруулсан. Өсгөрийн хамгаалтаас орлоо. Шугам уурсан Валигийн хамгаалалт. За энэ удаад алтчихар бөмбөг юм аа. Андре Костик хоёр Алтан үгийн давлалт. Давт чиг энэ төр гоё штэ. Намын нутгаа явлаа. Намын нутгаа яваад баригдсангүй. Исмаилийн давалт явсан. Дархан Монгол сор үрээд алдаа олцсон. 4 онооны зөрүү. Араас Исмаилийн нутгаа явсан. Довтлооны шугам шигжээ. 14 15. За энэ нутгааны гар Исмаил явахгүйсэн оноо гараас Исмаил явуулж байна. Ган хөлгийн давлалт өдөр дэмжих тоновчтой ирсэн. Алтан үгийн нутгаа мөнх сайхан сулруулаад оруулсан. Исмаилийн нутгаа явна. Өндөр хаалтныгаа сэргүүлсэн. Валигийн алтны гартад нутгаа. Агсын нутгаа пөрөвдөр зовтоод байгаа тэмцээн 2 куб тоглож авчирж байлаа. 21 оны лиг тэмцээнд Кубаас 2 тоглогчдыг оролцож байлаа. Энд Дархан Монгоос 2 куб тоглогчтой тоглож байна. Дахиад ч явна да. Хоёр гол явууллаа. Исмаилийн нутгаа явсан уран баярын алданаас явсан бүгдээр алдалтай байхгүй. Уран баярын нутгаа, уран баяр нутгаад ойрт боллаа. Дуусгуулаагүй санаа. Уран баяр шугам явлаа. Шугам дагуулan дутаад тэнцвэлээ ордоор. За нэг дөрөв дээр ойлгоцсонгүй уран баяр хамгаалагч. Өсгөөл дөрөв өдөрсөн Валигийн оролт өндөр тан дээр мөнх сайхны хаалтны дээгүүр довтгол бөмбөг шүү дээ сая. Урдаа хаалт намхан шүү дээ. Довтгол хийсэнгүй Брайан Вали.